За, эмээ өвөө хоёр энэ далайн эргээс нэг Ондог далайн эрэг дээр очих гээд байж юм. Тэгсэн чинь энэ манай энэ ч зогсож байгаа хөршүүд одоо юу хийгээд байгаа юм бэ? Нэг юм хийгэлээ. Дотор талд нь ийм алаг юмнууд татчихсан бас. Was ist das? Was macht? Guck. Schutz, Windschutz. Duschen vielleicht. <laughs> Stimmt nicht. Was nicht? Ja? Na, was macht er sonst? Keine Ahnung. Spielt. Nichts spielt. Windschutz oder duschen. Meinst du? Eigentlich duschen. Ja, stimmt, ja, duscht. Окей, нэг иймэрхүү байна. Нэг хөшиг татаад байсан дээр усанд орчихно. За, энэ тэнгэрийн хаяа улайгаад гоё харагдаж байна. Эмээ өвөө хоёр энэ далайн эрэг дээрээсээ цаашаа явлаа. Энэ айлаа. Dunkle, dunkle und so ein Rock. Zigeuner gerne sowas. Quatsch. Was Quatsch? Quatsch sagst du. Энэ хараа. Аялын тэргүүд энд байж л байна энд. Энд хонж болохгүй газар байгаа л даа энд. Тийм учраас 9 цаг болж байна. Оройн 21 цаг хоёр хондог газар руугаа явна. Жижиг тэргүүнүүд бол хонохгүй болох л даа энд. Энд тэгээ хонж болохгүй юм чинь.